Монголчуудын ирээдүйд итгэх итгэл өдөр ирэх тусам алсарч байгаа. Иргэдийн төрд итгэх итгэл өдөр ирэх тусам суларч байгаа. Ийм цаг үед бид ерөнхий сайдад итгэл үзүүлэх хэсэг тухай асуудлыг улсын хурлаар хилцэж байна гэдгийг та нарт дахин сануулъя. Оюун Эрдэнэ та бол Монголын ардчлалын түүхэнд хамгийн удаан ажилласан, 5 жил ажилласан ерөнхий сайдаа. Тэгэхдээ засгийн газрын сайд нараа өөрөө томилох гэх мэт урд хожид байгаагүй маш их улс төрийн эрх мэдэлтэй байсан. Танай кабинет дотор зөрчил гарсан бол таны л томилсон хүмүүс. Мөн эдийн засгийн хувьд та хамгийн их эрх мэдэлтэй байлаа. Ерөнхий сайдаар ажиллах хугацаанд хамгийн их төсөв хөрөнгө зарцуулсан. 2021-ээс 25 онд зөвхөн төсвийн зарлага 120 их 80 төгрөгт хүрсэн. Энэ бол татвар төлөгчдийн хуруу умсаа хуглан байж олсон мөнгө. Монголчууд бидний байгалийн баялгаа заран байж олсон мөнгө. Гэтэл энэ хугацаанд монголчуудын амьдрал ингэж сайжрлаа, ийм асуудал шийдэгдлээ, тэдэн ажлын байр бий боллоо, залуусын мөрөөдөл ингэж биеллээ гэдэг гэж одоо ам бардам хэлэх зүйл нэгч байсангүй. Тийм ч учраас ардчилсан нам хамтарсан засгийн газарт орсон. Алдагдсан он жилүүдийг сунгахгүй байхын төлөө, ажил хийхийн төлөө, бизнесийн орчныг сайжруулахын төлөө, иргэдийнхээ амьдралыг дээшлүүлэхийн төлөө, залуусын мөрөөдлийг биелүүлэхийн төлөө ардчилсан намын сайд нар хичээж ажилласан, дор бүрнээ салбар бүртээ манлайл үзүүлсэн, тодорхой асуудлуудыг шийдсэн, манай бүлэгч дэмжиж ажилласан. Гэтэл засгийн газрын тэргүүн нь өөрөө орлогоо нотолж чадахгүй байгаа асуудлаа хамтарсан засгийн газрын асуудал болгож байгаад харамсаж байна. Та анх гарч ирэхдээ эрх мэдэлд хүрэхдээ шударга ёс тогтооно, авилгатай тэмцэн, ах нарынхаа алдаа завхралыг засна гэж амласан. Энэ амлалтыг танаас өнөөдөр талбай дээр жагсаж байгаа залуус нэхэж байгаа. Шалтгаан нь ердөө энэ. Түүнээс биш үндэсний баялагын сан энтрийг дэмжихгүй байгаа нэг ч хүн алга, дэмжихгүй байгаа, эсэргүүцэж байгаа нэг ч хүн алга. Ямар нэг ил далд хүч, хэн нэгэн бүлэглэл, эсвэл ерөнхийлөгчийн институт, хэн нэгэн том ах, том өрг гэх мэт айдсыг дэвэргэх ямар хэрэг байдгийм бэ? Өнөөдөр энэ танхимд ямар ч тодорхой зүйл яригдсангүй. Хувилдааны онол яригдлаа. Нэг зүйл дээр цэг тавихад ардчилсан намын бүлэг засаглалын тогтолцоог өөрчлөх үндсэн хуулийн аливаа өөрчлөлтийг дэмжихгүй гэдгээ нотлоод шийдвэрээ аль хэдийн гаргачихсан байгаа. Мөн өнөөдөр ерөнхий сайдад итгэл үзүүл санал хураалтанд оролцохгүй буюу итгэл үзүүлэхгүй гэсэн улс төрийн шийдвэрийг гаргасан. Энэ шийдвэрийг хүртэл таны хэвлэл өнөөдөр мушгаад сууж байна. Монгол улсад ардчилсан хувьсгалаас хойш төрсөн эрх чөлөөтэй нээлттэй нийгмийн иргэд болж төлөвшсөн залуус нийт хүн амын 60%-ийг бүрдүүлж байна. Тэд дарангуулыг хүлээн зөвшөөрөхгүй шүү дээ. Эрх чөлөөгөө булаалгахгүй. Харин та бид нар үеийнхнийхээ мөрөөдлийг, залуусынхаа мөрөөдлийг, тэдний итгэлийг хамгаалах үүрэгтэй. Монгол улсын ерөнхий сайд айдсаар бус итгэлээр улс орноо удирдах ёстой шүү дээ. Тиймээс би залуусынхаа талд, иргэдийнхаа талд бат зогсноо. Цаашлаад парламентынхаа талд, үндсэн хуулийнхаа талд бат зогсно. Хэрв та ардчлалын үндсэн үлсийн төлөө хамтаа тэмцэнэ гэвэл мөр зэрэгцээ тэмцэхэд бэлэн байна. Харин одоо та парламентыг хуваалгүйгээр өргөдлөө өгөөд огцорчихвол Монголын ардчилалд бараг оруулах хамгийн том хувь нэмэрчин байх болно гэж хэлмээр байна. Яг гэвэл улс төрийн доктортой байдал улс орны хөгжил нэг хүнээс хэзээ ч хамаардаггүй маа. Би л ганцаараа бүх асуудлыг шийдэж чадчихээн. Өөр хэн чадахгүй гэж бодож эхлэнэ гэдэг аль аль хэдийн дарангуулагч болсны шинж штэ. Парламенттэй итгэлтэй. За тэгээд эцэст нь талбай дээр маш олон хоног тууштай жагссан иргэдийнхээ эрх ашигын төлөө тэмцсэн залуустай баярлалаа гэж хэлье.